За сайн. За манай дараагийн оролцогч бол Баттулга гэж хүн байгаа. Та 5-аас 10 минутанд багтаан өөрийгөө танилцуулаад ер нь хүний эрхийн комиссийн гишүүнээр сонгогдвол цаашд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх талаар комиссийн гишүүд бол одоо зүүн програм ашиглан оролцож байгаа оролцогчдод танилцуулна. За. За та бүхний амар амгалан айлтгая. За тэгэхээр миний нэр Батагийн Баттулга 62 онд төрсөн. За 1980-аас 70-80 онд ерөнхий боловсролын сургууль төгссөн. За 85-аас 70-80 онд ерөнхий боловсролын сургууль, 80-аас 85 онд Монгол Улсын их сургуулийн хуулийн анги төгссөн. Хуульч эрх зүйч мэргэжилтэй. За 1985 онд тухайн үеийн шүүх яамны томилтоор Дархан хотын ардын депутатын хурлын гүйцэтгэх хааны хуулийн элтэст иргэний бүртгэл нотариатын байцаагчаар томилогдож ажлын гараагаа эхэлж байлаа. За ингээд энэ аймгийн захиргаанд байцаагч, мэргэжилтэн, зохион байгуулагч ажил хийж байгаад 89 онд хөтөл хорооны захиргааны дарга энэ албан тушаал томилогдсон. За тэндээ 2 жил ажиллаад эргээд 1990-с 94 онд Дархан хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн даргаар ажилласан. За 94-өөс 2000 онд Дархан хотын одоо тэр үед хот байж байгаа аймаг болсон. Аймгийн засаг даргын тамгын газрын даргаар ажилласан. За ингээд 2000 онд Улсын их хурлын сонгуулиар Дархан уул аймгаас нэр дэвшиж Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон. 4 жил Улсын их хурлд албачихсан. За дараа нь 2004-өөс 6 онд шадар сайдын зөвлөхөөр ажилласан. За дараад нь 6-аас 9 онд Монгол Улсын сонгуулийн ерөнхий хорооны даргаар ажилласан. За 9-өөс 13 онд Эрдэнэ төвлөрийн хүний нөөцийн хэлтсийн даргаар ажилласан. За 14-5 онд хуваарай хөдөлмөр эрхэлсэн. За 15 оны 4 сараас хойш байгаль орчин аюул жуулчлалын яамны харьяа цагуур орчны шинжилгээний газрын дэд даргаар ажиллаж байна. За өөрийнхөө талаар одоо товч танилцуулахад ийм байна. За энэ хүний эрхийн үндэсний комиссийн гишүүний нээлттэй сонгон шалгаруулалт болж байгаа. За энэ одоо сонгон шалгаруулалтанд одоо өөрийнхөө төрд ажилласан мэдлэг, боловсрол, дадлаг, туршлага, ур чадварыг үнэлж энэ одоо хүний эрхийн үндэсний комиссийн гишүүний шалгуурыг давах юм байна гэж өөрөө тооцож энэ нэрээ дэвшүүлсэн. За мөн одоо энэ хүний эрхийн үндэсний комиссийн 20 жилийн түүхтэй байгууллага энэ байгууллагын үйл ажиллагааг бол би улс орныхоо хөгжил дэвшлийн нэгэн адилаар ер нь өсөж дэвшиж яваа гэж дүгнэдэг. За ялангуяа одоо Бямбарж даргатай хүний эрхийн үндэсний комисс бол энэ хүний эрхийн байгууллагыг материалын бааз, боловсон хүчин, хууль эрх зүйн хувьд одоо өнөөгийн түвшинд ажиллах хэмжээнд хүргэж ирснийг бас одоо зохихосоор үнэлдэгэ. За гэхдээ цаашид одоо Монгол Улсын хүний эрхийн үндэсний комисс хүний эрхийн байгууллагыг олон улсын хүний эрхийн түгээмэл тунхаглалын хүрээнд авч үзэхэд олон улсын хүний эрхийн хамгаалах байгууллагуудын хүрээнд авч үзэхэд бас ч одоо ахиулмаар, сайжруулмаар асуудлууд байна. Энэ тал дээр нь одоо бас хүчин зүтгэж өөрийнхөө төрд ажилласан туршлага, дадлага, мэдлэгийг зориулъя гэсэн ийм зорилгоор энд нэрийн дэвшүүлсэн. За товчхон танилцуулахад ийм байна. За баярлалаа. За
Баттулга оролцогчоос асуулт асуухаа илэрхийлсэн 5 6 хүн байна. Болор сайхан, мөнх чимэг, сүх гэрэл, орхон, баяр сайхан, алтан туяа цацрал гэдэг. Тэгээ ажиглагчаар бол Саруул, Бүрнэбаатар, Ган тулга, Алтан гэрэл, Ууганбаатар, Мөнхцул, Нар мандах, Мөнхцул, Бадмарг, Зол заяа ариуна, чи ариуна, тэ ариуна. Туул, дэ сүнжид, Бадмаргчаа гэсэн хүмүүс бол ажиглагчаар оролцож байна. За, болор сайхан асуулт асуух уу? За баярлалаа. Нэр дэвшигчээс 3 зүйлийг асууя. Та эрх зүйч мэргэжлэр сүүлийн 10 жил эрхэлсэн ажлаа хэлж өгөөч. Хоёрдугаарт өөрийн хувь зүйн өндөр мэргэжил хүний эрхийг хамгаалагч чиглэлээр ажилласан туршлагаа бидэнтэй хуваалцаач. Гуравдугаарт 2008 оны 7 сарын 1-ний үйл явдлаас ямар сургамж авсан бэ? Та яагаад ийм явдал гарсан гэж боддог вэ? Бас тэрийг хуваалцаач. Баярлалаа. За, таны асуултанд хариулъя. Тэгэхээр сүүлийн 10 гаруй жил эрх зүйч мэргэжлэр ажилласан талаараа танилцуулаач гэж байна. За, тэгэхээр энэ эрх зүйч мэргэжил гэдэг бол бас өргөн хүрээтэй мэргэжил юм. За, миний хувьд бол одоо 2015 оноос хойш цагуур орчны шинжилгээний газрын дэд даргаар ажиллаж байна. За, энэ ажил маань одоо ажлын байрныхын тодорхойлолт эрх зүйч мэргэжилтэй байхыг юм шаардсан юм тодорхойлолттой юм ажлын байр байгаа. За, тэгээд энэ дээр одоо мөн төрийн албанд улс төрийн алба ашижгаад төрийн албанд эргэж орсон учраас мөн шалгалтаа өгч ингэж орсон юм аа. Тэгээд ийм учраас одоо энэ миний одоо энэ эрхэлж байгаа ажил бол эрх зүйч мэргэжлийн ажилд тооцогдож байгаа маа. За, түүний өмнө ажилласан Эрдэнэ төвлөрийн боловсон хүчин одоо хүний нөөцийн хэлтсийн дарга юм да. Хүний нөөцийн хэлтсийн даргаар 5 жил ажилласан. За, энэ ажил маань үндсэндээ хүний хамгийн том эрх болох хөдөлмөрлөх эрхийг хангахад гол үйл ажиллагаагаа чиглүүлдэг. Боловсон хүчнийг сонгодог, судалдаг, сургадаг, дадлагжуулдаг. За, тэгээд ажил хөдөлмөрийг эрхлүүлдэг. Ажил хөдөлмөрийг эрхлэх нөхцөл болцоогоор нь хангадаг. За, тэгээд одоо тодорхой хугацаагаар хөдөлмөрийн чадвар алдах юм бол тэнд нь дэмжлэг тусалцаа үзүүлдэг. За, тэгээд төгсгөлд нь одоо тэтгэврт гаргахад нь иж өрөн үйлчилгээ үзүүлдэг. Хүний нөөцийн бодлого, хүний нөөцийн үйл ажиллагаа гэдэг бол үндсэндээ бүхэлдээ хүний хөдөлмөрлөх эрхийг хангахад чиглэсэн ийм үйл ажиллагаа юм аа. За, тэрний өмнө одоо эрх зүйч чиглэлээр ажиллаж байсан гол ажил гэвэл одоо миний улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан ажил байна. За, энэ бол улсын их хурл гэдэг бол төрийн эрх барих дээд байгууллага. За, хууль тогтоодог гол байгууллага. За, ийм учраас одоо Монгол улсын үндсэн хуульд нийцүүлж бүх хуулийг дотоодын болон гадаадын одоо аль ч асуудлыг авч хэлцэх юм бүрэн хэрэгтэй байгууллага л да. Энэ байгууллагын хүрээнд энэ байгууллагад ажиллаж одоо өөрийн мэдлэг боловсрлоо энэ хүний эрхийг хангах чиглэлийн олон хууль тогтоомжийг гаргахад бас хүчин зүтгэж ажиллаж байсан. За, хоёрдугаар асуудлын хувьд тэр хүний эрхийг хангах гэдэг дээр сая би тэр юу ярьлаа шүү. За, гуравдугаар асуултын хувьд та 2007 8 оны 7 сарын 1-ний үйл явдлыг одоо юу гэж дүгнэдэг вэ гэж. За, энэ 2007 сарын 7 сарын 1 бол үнэхээр Монголын ард түмэнд, Монголын түүхэнд бол хар өдөр болж тэмдэглэгдсэн ийм өдөр байгаа. За, тэр үед би Монгол улсын сонгуулийн ерөнхий хорооны даргаар ажиллаж байсан. За, энэ бол сонгуулийн эцсийн дүн гараагүй байхад сонгуулийн одоо дүнд сэтгэлд нүрээгүй улсууд, улс төрийн тодорхой зарим хүчнүүд энэ үүмэн самууныг одоо гэгэн цагаан өдөр гэрэлтэй шар наран дор хүн бүхний нүдэн дээр энэ үйл ажиллагааг зохион байгуулсан л да. Тэгэхээр энэ тэр үед байсан улсууд бол бүгдээрээ мэдчих. Энэ За, та товчхоор ярилцгал цаг болоод байна шин. Тэгэхээр 1 минут микрофоноос. За, тэгэхээр энэ үйл явдал бол тийм болсон. Тэгээд энийг бол одоо би бол өөрийнхөө хувийн хувьд дүгнэхтэй энэ бол тийм зайлшгүй гарах ёстой тийм үйл явдал байгаагүй гэж боддог.
энэ сонгуулийн үр дүн бол зөвхөн шалтгаан байсан. За энэ цаанаа бол одоо олон асуудалтай холбоотой олон одоо учир шалтгаан байгаа. Энэ дээр бол одоо Монгол улсын хуулийн хяналтын байгууллагууд эрүүгийн хэрэг үүсгээд тодорхой зарим улсуудад арга хэмжээ ял идлүүлээд ингээд Монгол улсын одоо 5 иргэн амнасаа алдсан ийм үйл явдал болсон юм аа. Энийг цаашид ч гэсэн гаргахгүй байж болох юм байгаа юм. Энийг бол одоо би хүний эрхийг тодорхой хэмжээгээр зөрчсөн гэдэг ийм дүгнэлттэй байдаг. За мөнх чимэг. За асуулт асуурай. Сонсогдохгүй байна. Микрофон нээсэн үү? Энд бол нээсэн байгаа. Асуулт чинь бол бичгээр ирсэн байна. Бид нар эсвэл бичгээр чи асуучих уу? Таны асууч. За мөнх чимэг микрофон болохгүй шүү. Би энэ ирүүлсэн уншаад сонсгоч. Таны намтрыг харахад хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр бус улс төрийн албан тушаал олон жил ашжээ. Тиймээс надад нэг асуулт байна. 2008 оны 7 дугаар сарын 1-ний өмнөний үеэр сая бол яг давтагдчих шүү. Хүний эрх зөрчигдсөн гэсэн хараа тус судлаачид иргэний нэгэн байгууллагууд болон олон улсын хүний эрхийн байгууллагуудын дүгнэлт гарсан байдаг. Гэтэл тухайн үеийн хүний эрхийн үндэсний комиссийн дарга хүний эрх зөрчигдөөгүй гэсэн мэдээлэл хийж байлаа. Үүнтэй ижил төрийн институтээс хүний эрхийг зөрчсөн тохиолдолд төрөөс хараа тусаар хүний эрхийг хамгаалж чадна гэдэгт та нэргэлзэж байна. Та төрөөс хараа тусаар хүний эрхийг хамгаалж чадна гэдэгт итгэлтэй байна уу? Мөн тухайн үед сонгуулийн ерхий орны даргын албыг хасч байсан хүний хувьд асуухад 2008 оны 7 дугаар сарын 1-ний үйл явдлыг хэрхэн дүгнэдэг вэ? Дэлгэрэнгүй хариулна гэсэн. Яг нэлээ давхцаж байгаа шүү. Гэхдээ та дутуу хариулсан зүйл байгаа бол тэгээд дээрээс нь сая зарим өөр бас зарчмын шинжилгээ асуулт ба тэрэнд нэмээд хариулж байгаа. За 2008 оны 7 сарын 1-ний үйл явдлын талаар түрүүн бол нэлээд дэлгэрэнгүй хариуллаа л да. Тэгэхээр энийг бол ер нь би өөрөө бол хүний эрхийг тодорхой хэмжээгээр зөрчсөн гэдэг ийм дүгнэлттэй байдаг. Энэ хүний эрхийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд ч гэсэн мөн ийм дүгнэлттэй байдаг юм байна лээ. За цаашид ч гэсэн энэ бол одоо бас цаашид энэ одоо үйл ажиллагаанд том сургамж болсон ийм түүхэн үйл явдал болсон. Энэ дээр одоо төрийн байгууллагууд бас хаана анхаарч үйл ажиллагаагаа уялдуулж, зохион байгуулж явуулах, сонгуулийг одоо аль болохоор одоо маргаангүй, бодлоонгүй тал талдаа хүлээн зөвшөөрөгдсөн ийм хэмжээнд явуулах ёстой. Зүгээр ерэн зүгээр сонгуул гэснээс ярихад одоо хэд сонгуулийн үе болж байна. 600 гаруй хүн нэр дэвшиж байна. За түүнээс 76 хүн нь л гишүүн болно шүү дээ. Тэгэхээр 500 гаруй хүн гомдолтой байна гэсэн үг. Ийм учраас үеийн сонгуул бол ерөөсөө л ийм л байдаг. Тэр бүх хүний хүслийг биелүүлэх тийм боломж байхгүй. Тийм учраас одоо сонгуулийг хуулийн дагуу зохион байгуулах ёстой. Аль нэгэн тал нь одоо маргаан гаргаж гомдол гаргах юм бол байдаг. Тэгэхдээ энийг одоо дэвэргэж одоо тийм олон нийтийг хамарсан хүний амь нас алдах хэмжээнд хүртэл одоо ужигшруулж гүнзгийрүүлэх шаардлагагүй байсан гэж ингэж боддөг юм аа. За та энэ саяын мөнх чимэг байгаа. Мөнх чимэг таны асуултанд байна. Та олон жил одоо улс төрийн алба хийсэн байна гэж юм. Тэгэхээр яг одоо нарийн үзүүл би одоо улсын хурлын гишүүний алба бол улс төрийн алба л да. Улс төрийн алба. За бусд нь бол төрийн алба л да. Төрийн алба. Тийм учраас одоо зүгээр хугацааны хувьд авч үзэх юм бол улс төрийн албанд бол бага 100 жил ажилласан. За ингээд хараат бусаар ажиллах тийм ихтгэл үнэмшил байна уу гэж байна. Тэгэхээр энэ бол хүний эрхийн үндэсний комиссийн шинэ хууль батлагдсан. Энэ хүрээнд хүний эрхийн байгууллагыг бие даасан хараат бусаар ажиллуулж одоо байгаа түвшнээс нь ахиулж ажиллуулах юм боломж бололцоо байгаа гэж үзэж байна. За баярлалаа. За сүхгэрлийн асуултыг уншаад сонсогч асуултаа бичиж үлдээсэн юм байна. Нэгдсэн үндэстний байгууллагын тусгай процедураас ашиглан хүний эрхийг хамгаалах, ялангуяа хүний эрхийг хамгаалах
хүний эрхийг хамгаалахад хүний эрхийн үндэсний комиссийн хүний эрхийн хамгаалагчийг хамгаалахад хүний эрхийн үндэсний комиссийн тухай болон хүний эрхийн хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулиуд өөр шүүхийн болон шүүхийн бус механизмуудыг хэрхэн ашиглах гэж байгаа тухай ярьж өгнө гэсэн байна. Хүний эрхийн хамгаалагчийг хамгаалах механизм Монгол улсад ямар байж болох тухай санал бодол байвал давхар хуваалцаач гэсэн. За зөвчрөл магай асуултанд хариулъя. За тэгэхээр энэ саяын таны асуултанд хариулахад бол хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль шинжлэгдэн батлагдсан. За энэ хуулиар бол одоо хэдэн одоо чухал зүйл заалт дээр энэ хүний эрхийн хамгаалах үйл ажиллагааг зарчмын шин төвшөнд гаргаж тавьсан байгаа. Тэгэхээр энэ хүний эрхийн хамгаалах асуудал, хүний эрхийн хамгаалагчийг хамгаалах асуудал энэ шин батлагдсан хүний эрхийн үндэсний комиссийн хуулийн хүрээнд зохицуулж энэ хуулийг хэрэгжүүлэх хүрээнд одоо идэвхтэй ажиллахад энэ асуудал хангагдана гэж бодож байна. За ажлын хэсгийн гишүүд асуулт байна уу? Санживт. Над нэг асуулт байна. Одоо таны эрхэлж байгаа асуудал чинь бол ус цагуур чиглэлээр байна. Гэхдээ зэрэг ерөнхийдөө одоо хүндрэлтний өмнө тулгарч байгаа хамгийн том асуудал бол дэлхийн дулаар л уур амьсгалын өөрчлөлт байгаа. Гэхдээ зэрэг таны энэ юм дотор бол энэ хүрээлэнгийн эрдэмтдтэй нийт судалгаа хийжсэн гэж ингэсэн байна л да. Гэхдээ зэрэг энэ хүний эрхийг хамгаалахад энэ уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаар л одоо ер нь ямар хэлбэрээр холбогдож аюул эрсдэл үүсгэхээр байна. Энэ талаар та хэлчихгүй юу? За баярлалаа. Таны асуултанд хариулъя. Тэгэхээр үнэхээр одоо дэлхийн хүн төрөлхтний өмнө тулгарч байгаа томоохон асуудал нэг бол яа харахгүй уур амьсгалын өөрчлөлт байна. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт Монгол орны хэмжээнд бол жилээс жилд цөлжиж байна. Уур амьсгал өөрчлөгдөж байна. Ер нь одоо товчхондоо бол цаг цагаараа байдгүй болчиход байна. Өвөл нь өвлөөрөө, зун нь зунаараа, намар намраа байхгүй болчиход байна. Энэ чиглэлээр манай харьяа хүрээлэнгийн эрдэмтэд бас олон чиглэлийн судалгаа явуулж байгаа. За мөн одоо энэ чиглэлээр дэлхийн нийтийн анхаарлыг татсан Европын хэлэлцээр, одоо Парисын хэлэлцээр гэдэг энэ олон чухал дэлхийн нийтийг хамарсан олон улсын түвшний баримт төчгүүд гарлаа. Энэ баримт төчгүүдийг гаргахад одоо Монгол улсын хэмжээнд, Монгол улсын байгаль орчны аялал жуулчлалын яамны хэмжээнд энэ санал дүгнэлтэд бэлтгэж өгөхт нь одоо бас мэргэжлийн хувьд оролцсон. За ийм учраас Монгол улсын хувьд дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөнд энэ дэлхийн улс орнуудтай санал нэг энэ авах арга хэмжээ, учраад байгаа бодит бэрхшээл, цаашид даван туул гарга замын талаар энэ олон улсын дийлэнх олон улсын байгууллагуудтай санал нэг байгаа гэдгийг одоо илэрхийлж тэр нь одоо энэ Парисын тунхаг баримтчгүүдэд туссан юм аа. За энэ уур амьсгалын өөрчлөлтийг зөөлөхөд энд үнэхээр одоо хүн бүрийн төрийн байгууллагуудын, за төрийн бус байгууллагуудын иргэн бүрийн одоо хүчин чармайлт зайлшгүй хэрэгтэй байгаамаа. За баярлалаа. За Алтан туяа асуулт асууя. Асуулт асууваарай. За одоо тий. Одоо сонсогдож байна уу тий? Тийм ээ. За тийм. Тэгэхээр би бол нэг хараат бус байдал, би даасан байдал хоёрыг ялгаад нэг хариулж хоёр зарчим дээр өглөөнөөс хойш хариулт авах гэдэг. Гэхдээ энэ удаа би угаасаа хүмүүсээс хариулт авч чадахгүй байгаа учраас асуултаа жоох өөрчилж байна. Тэгээд ер нь бол хүний эрхийн чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс бол зөвхөн одоо Монголдо хүний эрхийн асуудлуудыг яриад байхгүй бас дэлхийд дахинд шин тутам тулгарч байгаа ер нь бол байгаа энэ асуудлуудыг бас харж хандаж түүний үр нөлөөг Монголд хэрхэн байх талаар бас судалж харж ах юм хүмүүс гэж бол харж байна. Тэгэхээр одоо манай нэр дэвшигч маань дэлхийд дахинд хүний эрхийн ямар асуудал одоо тулгамдж байгааг олж харж байна вэ? Нэг хоёрдугаар зэрэгт нь бол юуны
технологи бол асар хурдтай хөгжиж байна. Технологи бол бас эргээд хүний ирэхэд бол эрсдэл авчирж байгаа юм. Тухайлх юм бол манай Монгол улсад ч гэсэндээ одоо нүрээр таних технологи гэдэг 20 мянган камерыг одоо аюулгүй хот гэдгээр нэвтрүүлнэ гэдэг чинь. Тэгэхээр энэ технологийн хүний ирэхэд авчрах эрсдэл яг юу байна гэж харах вэ. Тэгээд хэрвээ иймэрхүү шин тулгамдсан асуудлуудаар манлайж ажиллах бол өөрт нь яг ямар давуу тал, шин чанарууд байгаад манлайлж ажиллана гэж бол харж байна вэ? За таны асуултанд хариулъя. За тэгэхээр дэлхийд дахинд одоо хүний эрхийн зөрчөөд байгаа тулгамдсан томоохон асуудлыг одоо юу гэж үзэж байна гэж асууж байна. Тэгэхээр за миний бодлоор бол дэлхийн хэмжээнд одоо хүний эрхийг зөрчиж байгаа олон асуудал байгаа. Тий. За тэндээс одоо тулгамдж байгаа асуудал бол одоо үнэхээр одоо энэ цагаачлалын асуудал байгаамаа. Хүний эрх хэрэгжлөө тухайн улс орондоо ямар нэгэн байдлаар одоо авчигдсан улс орондоо өөрийнхөө улс оронд амьдрах бололцоогүй энэ иргэд бол олон улсын түгээмэл тунхаглал, хүний эрхийн пактууд энэ олон улсын хуулиудын хүрээнд цагаачилдаг. Тэгэхээр энэ цагаачлалын асуудлыг одоо цагаачлалаар явах, тэгээ цагаачлалаар энэ өөр улс оронд очиж амьдрах, ажиллах энэ нөхцөл бололцоог хангахад бол одоо үнэхээр зөрчилтэй дутагдaltaй байгаа нь энэ дэлхийн хамарсан хүнд асуудлаа гэж бодож байна. За тэр нүрээр таних технологи гэдэг тэрнийг юм сайн бүрэн сонссонгүй одоо юу гэж асууч юу? Тэр нүүр таних технологи гэдэг цахимаар л одоо За тэгэхээр энэ үнэхээр одоо тантай бол би санал нэг байна. Технологийн дэвшлийг бол одоо тэр болгон бүгдийг сайн гэж нэг талаас нь харж андаж авах нь бол үнэхээр учир дутагдaltaй юм аа. Тэгэхээр сая таны асуусан тэр хаа явж байгаа, юу хийж байгаа тэр одоо бүх газар нь одоо ингээд камераар аваад хянаад байна гэдэг бол тэр хүний эрхийг зөрчиж байгаа асуудлаа л гэж би үзэж байна. Тэр тухайн одоо харуул хамгаалттай холбоотой асуудлаар, тухайн одоо хил гайлтай холбоотой асуудлаар, тухайн одоо хулгайтай асуудлаар ч юм уу яг тэр камера тавиад тэр банк хамгаалах юм хамгаалах тэр үедээ л одоо камерын бичлэг байна үхээс тэр бүх цаг үед нь одоо хүнийг камераар хянана гэдэг бол энэ хүний эрхийн зөрчлөө гэж үзэж байна. За оролцож амжихгүй ихтэй асуулт ирүүлсэн ганц нэг асуулт байна. Эхнээс нь асууя. За Батбаяр гэж хүнээс асуулт ирүүлсэн байна. Хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь улсын хурл 2000 онд Монгол улсын үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энд ордуулсан 7 өөрчлөлтийг баталсан улсын хурлын гишүүн та мөн үү? Энэ өөрчлөлтийг ямар зорилгоор оруулсан бэ гэж байна. Хоёрдугаарх нь түрүүний 7 сарын 1-ний холбоотой асуулт авахцж байна. Гэхдээ та бас сонсож байгаад хариулна үз. 2008 оны 7 дугаар сарын 1-ний үйл явдал сонгуулийн ерөнхийлөгөөрөө буруутай юу? Та тэр үед сонгуулийн ерөнхийлөгөөний дараагаар ажиллаж байжээ. Хүний эрхийг яаж хамгаалсан бэ гэсэн ийм хоёр асуулт ирүүлсэн байна. За таны асуултанд хариулъя. За тэр дордуулсан 7 өөрчлөлтийг хийсэн улсын их хурлын гишүүн мөн үү гэж байна. Тэр оо яа харахгүй одоо мөн. Энэ бол үнэхээр одоо 2000 оны сонгогдсон улсын их хурлын гишүүд энэ 7 өөрчлөлтийг хийсэн юм аа. Гэхдээ энэ бол одоо тухайн цаг үедээ асуудал одоо гацаад байсан, төгжрээд байсан тэр асуудлууд дээр тооцож ээж аль болохоор одоо ахиулах дэвшүүлэхийн төлөө хийсэн ийм асуудлууд байгаа. За дотор нь одоо ингээл нарийн үзэх юм бол бүгдийн ч одоо дордуулсан 7 гэж хэлэхэргүй л байдгийг. Гэхдээ одоо түүхэнд дордуулсан 7 өөрчлөлтөө гэдээ орцсон учраас одоо энийг одоо хамгаалаад өөрийгөө өмгөөлөд их юм алгаа. Одоо яа харахгүй тэр 7 өөрчлөлтийг хийсэн хүний нэг нь бий байна. Гэхдээ ер нь энэ дордуулсан 7 өөрчлөлт бол өнгөрсөн оны одоо хамгийн сүүлд үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болоход нэг л алхам байсан гэж би хэлмээр байна. Ер нь үндсэн хуульд өөрчлөлт оруулна гэдэг бол одоо маш их хүч хөдөлмөр, олон хүн, олон талын санал санаачлаг
гарч ээж бүтдэг ийм ажил юм билээ. Тэгээ энэ хамгийн сүүлд орсон одоо үндсэн хуулийн өөрчлөлт бол үнэхээр одоо Монгол улсын хөгжлийн цаашдын ахиц дэвшилд шийдвэрлэх үүрэг гүйцэтгэсэн ийм үндсэн хуулийн өөрчлөлт болсон гэж баярлж байдаг. Энэ үндсэн хуулийн энэ өөрчлөлтийг хийгдэхэд тэр миний муу хэлүүлээд байгаа тэр дордуулсан 7 өөрчлөлтч нэг гишгүүр нь болсон гэж би үздэг. За таны дараагийн асуулт 2008 оны 7 сарын 1-ний үйл явдалд сонгуулийн ерөнхий хороо буруутай юу гэсэн байна. Хамгийн товчтой сонгуулийн ерөнхий хороо буруугүй. Сонгуулийн ерөнхий хороо гэдэг байгууллага бол бүх тойрогт гарсан сонгуулийн дүнг нэгтгэж ард иргэд төр засагт мэдээлдэг ийм л байгууллага байна. Нэг ч саналын хуудсыг тоолдгүй, нэг ч саналын хуудсыг гараараа барьдаггүй ийм л байгууллага байна. Ийм учраас одоо тэр сонгуулийн эцсийн дүн дээр гарсан маргаан тэр нь ялагдсан, тэр нь ялсан. Энэ дээр бол одоо сонгуулийн ерөнхий хороо ямар ч буруу байхгүй. Тэгэхээр энэгээр шалтгаалж одоо ийм өмнө самун хийсэн учраас энэ бол одоо сонгуулийн ерөнхий хороог би буруугүй гэж үздэг. За баярлалаа. Мөнх сайхан ажлын хэсэг шүү. За надад 2 асуулт байна. За нэгдүгээрт энэ 2008 оны 7 сарын 1-ний холбоотой нэлээд олон асуулт гарч байгаа шиг байна. Тэгэхээр түрүүн та хариулахдаа бол 2 удаа хэлсэн. Энэ өдөр 7 сарын 1 бол хар өдөр байсан. Хүний эрхийг тодорхой хэмжээгээр зөрчсөн гэж хэлсэн. За тэгэхээр яг ямар эрхийг яаж зөрчсөн бэ? Доотлол нь 3 төрлийн юм жишээ хэлнэ үү? Энэ бол бодтой юм үйл явдал болцсон шүү дээ, тэ? Нэг дэх асуулт. За энэний дараагийн асуултаа асууя. За 7 сарын 1 бол одоо үнэхээр хар өдөр болж түүхэнд тэмдэглэгдсэн ийм өдөр байгаа. Тэгэхээр энэ дээр та нэг 3 юу хэллээ гэж байна л да. Ер нь бол одоо энэ хүний эрхийг тодорхой хэмжээнд зөрчсөн гэж би үздэг. За ялангуяа одоо тэр 5 хүний амь охирсон шүү дээ. Тэгэхээр энэ 5 хүний амь насыг хохироохгүй байж болох байсан гэж үздэг. За энийг бол одоо эрүүгийн хэрэг үүсгээд хуулийн байгууллагууд өөрийнхөө шатанд үзээд хянаад тэгээд одоо тодорхой хүмүүст арга хэмжээ авсан. Тэгэхээр энэ зэвсэг хэрглэж 5 хүний амь насыг л одоо хохироосон л доо. Тэгэхээр тэр энэ дээр бол би тэр зэвсэг хэрглэхгүй байж болох байсан. Хүч хэрглэхгүй байж болох байсан. Энэ 5 хүний эрдэнэ амь насыг хохироохгүй байж болох байсан гэж үздэг юм аа. За мөн одоо тэр Үмэн самуунд оролцсон их олон залуучуудыг тухайн үед нь одоо баривчилж саатуулж за тэгээд одоо бас тодруулах нөгөө гэрчийн мэдүүлэг одоо бусад олон талынхаа хуулийн байгууллагын хуулийн үйл ажиллагаа явуулж байсан л да. Тэгээд тэн дээр бол би одоо арай л тэр олныг хамруулж хийгүүдээ. Эн чинь бол одоо гэгээн цагаан өдөр болцсон, гэрэлтэй наран дар болцсон бүх хүний нүдэн дээр болсон үйл явдал шүү дээ. Хэн нь зохион байгуулсан, хэн нь турхирсан, хэн нь одоо урьдчилж бэлдсэн гэдэг нь одоо бараг зүгээр одоо долоон буудлын должимэч хуу хэлчихээр ийм л юм байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бол би бол одоо жоохон сэтгэл дундуур байдаг. Тэр яг одоо тэр энэ гол Үмэн самуун зохион байгуулсан улсуудыг барьж хариуцлага тооцохын оронд зүгээр одоо ямар ч зориггүй явсан залуучуудыг нэлээд олноор нь баримчилж саатуулж хүний эрхийн зөрчсөн гэж би үздэг. За баярлалаа. 2 дахь асуулт бол бас түрүүн гарсан нөгөө эрх зүйч мэрэгчлэр 10-аас доошгүй жил ажилласан байна гэж журам дээр заасан. Хууль дээр болохоор хууль зүйн өндөр мэрэгчлэлтэй гээд заасан байгаа. Тэгэхээр энэ эрх зүйч мэрэгжлийн ажил гэдэг бол одоо та бол бас нөгөө сонгуулийн ерөнхий хорооны дарга хийж ирсэн нөгөө яг тэр тухайн албан тушаал томилогдох, сонгогдоход тавигдж байгаа наад захын шалгуур байгаа шүү дээ, тий. Тэр шалгуурыг хангаагүй хүн бол томилогдохгүй. Одоо сонгогдохгүй, тий. За жишээлх юм бол улсын хурлын гишүүнээр сонгогдоход эрх зүйч байна гэсэн шаардлага ерөөсөө байхгүй. Тэгэхээр улсын хурлын гишүүнээр ажиллаж байгааг эрх зүйч мэрэгжлийн гэж
хэлэхэд жоохон эргэлзээтэй санагдж байна л дээ. Тэгэхээр зүгээр бусад ажил дээр та түрүүн хариулт дээр хэлсэн ажлын байрны тодорхойлолтод бол таны одоогийн юм цаг уур орчны шинжилгээний газрын даргын ажлын байрны тодорхойлолт эрх зүйч заавал эрх зүйч байна гэж бичсэн гэсэн агуулгатай зүйл хэлсэн. Тэгээд тэрний хуулбар өмнө нь одоо тэр зөвлөх хийжсэн Эрдэнэ төлөвлөлт хүний нөөцийн газар хилцээний дарга хийжсэн сайдын шадар сайдын зөвлөх хийжсэн. Энэ бүх албан тушаал дээр яг одоо доотлол нь 10 жил нөгөө эрх зүйч мэрэгчлэр ажилласан гэдэг тэр ажлын байрны тодорхойлолтынхаа хуулбаруудыг тус гаргаж өгч болох уу? Яагаад тэгэхээр энэ бол бас эргээд сөхөгдөж яригч магадгүй. Яг тэр одоо доотлол нь 10 жилийн хугацаанд ийм заавал эрх зүйч байх шаардлагатай ийм ажлын байрны тодорхойлолттой ажлыг эрхэлсэн гэдэг ийм баримтаа одоо эх 7 хоногийн 1-т 2 дахь гэхэд ер нь эх 7 хоногийн одоо 2 дахьоос өмнө ч юм уу боломжоор гаргаж өгч болох уу? Энэ бол хууль дээр журам дээр байгаа тодорхой шаардлага учраас бид нэр ингээд хүн болгон дээр чеклээд явж байгаа. Хоёрдугаар таны яг энэ тэр гаргаж өгж байгаа албан тушаалууд дээр өмнө нь болон дараа нь ажиллаж исэн хүмүүсийн нэр сөгж болох уу? Овг нэрсийн доотлол нь 3 хүний нэр. Өмнө нь болон дараа нь. Тий. Яг дараа нь байхгүй бол өмнө ажиллаж исэн 3 хүн тий. Тэгэхээр тэндээс юу харах гэдэг нь гэхээр тэр хүмүүс бол яг одоо эрх зүйч мэрэгжилтэй юу гэдэг юм бас харагдах байх гэж бодож байна. Тэгэхээр энд нөгөө даргаа янз бүрийн маргаан үүсэхгүй байх үүднээс өөрөөр хэлбэл таны Эрдэнэ төлөвлөлтөд ажиллаж исэн тэр хүний нөөцийн хилцээний дарга гэсэн ажил дээр эрх зүйч байхыг заавал шаарддаг бол таны өмнө ажиллаж исэн хүн заавал эрх зүйч байна да тий. Дараа нь. Тэгэхээр тийм 3 хүний одоо нэрсийг нь гаргасан ийм 2 баримтыг манай ажлын хэсэгт гаргаж өгч болох уу? Журмаар бол бас гишүүдийн одоо хүссэн тий тэр баримт мэдээлэлийг гаргаж өгөх ийм бас зохицуултууд энэ хүрээнд ингэж хамтарч ажиллаач гэж одоо хүсэж байна. Боломжтой юу? Энэ 2 зүйлийг эх 2 дахьын дотор одоо өөрийнхөө олж байгаа боломжийнхаа хүрээнд гаргаж өгөх боломж байна уу? За. Боломж байгаа. Таны энэ тавьсан 2 асуудал байна. Ажлын байрны тодорхойлолт хийж байна, тийм ээ. За тэр өмнө ажиллаж байсан 3 хүний нэр тэрийг гаргаж өгье. Зүгээр энэ ташрамд хэлэхэд эрх зүйч мэрэгжлэр ажилласан тэр би аймагт Дархан уул аймагт аймгийн тамгын газарт 15 жил ажилласан юм л да. Тэгэхээр тэр намайг төр тэр Дархан уул аймагт ажиллаж байхад бол төрийн албаны хууль гэж гараагүй байлаа. Энэ Монгол улсын шинэ үндсэн хууль 92 оны үндсэн хуульч гараагүй байлаа. Тэр үед бол ажлын байрны тодорхойлолт гэж юм байгаагүй. Тэгвэл одоо тэр үеийн одоо үзэл суртал гэх юм уу ер нь одоо 1992 оноос өмнө 1960 оны үндсэн хуулиар л ажиллаж амьдарч исэн улс орн шүү дээ. 62 оны үндсэн хуулийн дээр одоо ганцхан жишээ хэлэхэд Монгол ардын хувьсгалт нам болвол төр нийгмийг удирдан чиглүүлэгч хүч мөн гэсэн ийм заалттай байсан юм шүү дээ. Ийм л нөхцөлд бид ажиллаж амьдарч ирсэн. Тэгэхээр энэ үеийнхээ шалгуураар бол тэр аймгийн тамгын газар, аймгийн засаг даргын тамгын газарт ажиллах тэр одоо миний тэр ашсан иргэдийн хурлын нарийн бичгийн дарга, засаг даргын тамгын газрын даргын албан тушаалд бол заавал хуульч мэрэгжлийн хүн ажиллаулнаа, эрх зүйч мэрэгжлийн хүн ажиллаулнаа гэсэн ийм тэр үеийн шаардлага нь тийм байсан. Тэгэхээр тэр үеийнхээ шаардлагаар бол одоо энэ эрх зүйч мэрэгжлэрээ ажилласан юм байна. За тэр таны хэлсэн тэр 2 юуг ажлын байрны тодорхойлтыг боломжтой хэмжээнд авч өгье. За цацрал захимаар оролцож байгаа юм байна. Цацралын микрофоныг. За асуулт байна. Сонсож байна. За бүгдээрээ сайн байна. За намайг цэцэрлэг гэдэг. За Дархан уул аймгийн бас суугууд иргэн. За батаг бол ер нь Дархан уул аймагт төр сонгогчноос нь шүтээ илүү сайн нэг юм байна. Тэгээд би 3 асуулт асуусан юм аа. Та зарим асуулт нь ерөөхдөө өөрөө бас тайлбарлаж явах шиг байна. За нэгдүгээр гэх юм бол тэр одоо таны харьцсан гэх Дархан уул аймгийн ардын хурлын
депутатын гүйцэтгэх хороо гэдэг алт маань бас яг сая бас ярих шиг боллоо. Яг төрийн алба гэж ойлгож болох уу? Дээрээс нь болохоор яг тэр эрх зүйн мэргэжлэр ажиллах алба байсан уу гэдгийг асуух байлаа. За хоёрдугаар гэх юм бол их хурлд одоо сонгогдчихсэн те манай Дахбад аймгаас. Тэгэхээр их хурл сонгогдсны дараа юу ахаад үргэлжлүүлээ төрийн албанд ажилласан юм байна. Тэгэхээр төрийн албанд буцаж ажиллахад төрийн албан агчийн шалгалт гэдэг зүйлийг өгч ийсэн үү? За 3 дахь гэх юм бол одоо түрүүнээс төрийн болон улс төрийн олон нэгэн одоо ажил албуудыг хашсан. За энэ маань болохоор яг хүний эрхийн үндэсний комисс хүний эрхийг хамгаалах үйл ажиллагаанд яг одоо хараах бус байдалтай нөлөөлөхгүй байх уу гэдэг ийм 3 асуултыг асууя. За баярлалаа. За таны асуултанд хариулъя. Ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаа гэж ямар байгууллага юм бэ гэж. За тэгэхээр энэ үйл үнэхээр шинэ үндсэн хуулиас өмнө тийм нэртэй байсан юм аа. Ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаа гэж. Тэгэхээр тэр бол одоо тухайн үеийн 1960 оны үндсэн хуулиар бүх засаг захиргаануудыг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын асуудал шийдэгддэг. Тухайн үед засгийн газрыг Монгол улсын сайд нарын зөвлөл гэж нэрлэдэг. Ардын хурлын тэргүүлэгч гэж байгууллагатай. Засаг захиргаануудыг дэвсгэрийн нэгжийн асуудлыг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж ардын хурлын тэргүүлэгчдэд оруулдаг ийм зарчим журамтай байсан юм аа. Тэгэхээр энэ ардын депутатын хурлын гүйцэтгэх захиргаа гэж байгууллага бол төрийн байгууллага. За одоогийн залуучууд та нарын ойлголтоор бол засаг даргын тамгын газар юм аа. Засаг даргын тамгын газрыг тухайн үедээ энэ ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаа гэж нэрлэдэг байсан юм аа. За та улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаа дараа нь төрийн албанд оржээ. Тэгээд энэ үедээ та төрийн албаны шалгалт өгсөн үү гэж. Тэгэхээр энэ үедээ төрийн албаны шалгалт өгсөө. Мөн л одоо төрийн албаны тэр хууль зохих журмын дагуу шалгалт өгч төрийн албандаа ахиж ажилласан. За Баттуул гэж хүн асуулт асууя гэсэн байна. Баттуулын микрофон. За асуулт асуурай. За сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Надад товчхон нэг л асуулт байна. За та хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр гишүүн болбол нэгдсэн үндэсний байгууллагын наад захын жишиг дүрэн болох одоо Бээжингийн дүрмийг хэрэгжүүлэх тал дээр ямар арга хэмжээ авах вэ? За энэ дүрмийн хэрэгжилт бол Монгол улсад хангалтгүй байгаа бол хэн бүхэн мэдж байгаа. Тэгэхээр нэмт хэрэгүнд одоо энэ дүрмийг биелүүлэх тал дээр ямар арга хэмжээ авах вэ? Энэ дээр хариулт өгнө үү? За таны асуултанд хариулъя. За одоо хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр сонгогдвол ер нь одоо хүний эрхийн байгууллагын өнөөгийн төвшнийг ямар ч байсан шат ахиулна гэсэн ийм өөрийн зорилготой байгаа. Тэгэхээр энэ зорилгынхаа хүрээнд бол хүний эрхийн үндэсний комиссийн тухай шинэ хууль батлагдаж үйлчилж эхэлж байгаа. За энэ хүрээндээ одоо энэ хүний эрхийн түгээмэл тунхаглал, хүний эрхийн олон улсын пактууд тэр дотроо одоо Бээжингийн дүрмийг одоо биелүүлэх, хэрэгжүүлэхэд хүчин чармайлт гаргаж ажилланаа. Амар сайхан ажлын хэсгийн гишүүн. За бас Баттуулга дарагт амжилт хүсье. Үнэхээр бас энэ нэр дэвшигч дундаас бас насны хувьд бол бас өнөөдөр 58 хүрч байгаа юм байна те та 58 59 хүн зориг гаргаад ингээд залуучуудтай өрсөлдөж байна. Мөн одоо бас төр засгийн ажлыг бол тухайн үед нь ингээд хийж явж ирсэн байна. Улсын хурлын гишүүн байсан байж та. Улс төрийн албан тушаал олон жил харсан юм байна. Одоо хийж байгаа ажил чинь байгаль орчны яамны харьяа цагуур орчны шинжилгээний газрын дэд даргын албан тушаал хашиж байгаа юм байна тийм ээ. Тэгээ энэ ажил чинь бол бас хүний эрхийн хажуугаар бас хүрээлэн буй орчныг хамгаалах хоёр дахь хамгийн хариуцлагатай ажил гэж би
ойлгож байна. Тэгээ энэ ажлаа та сайн хийгээрэй. За би танаас асуух гэсэн хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн бол заашгүй мэдэх ёстой хамгийн үндсэн зарчим бий. Тэгэхээр энэ дэлхийн хүний эрхийн тунхаглал хэдэн онд хаана анх одоо бий болсон бэ? Үндсэн үзэл санаа нь юу вэ? Энэ асуултыг асууя. Амжилт хүсье. За баярлаа. Тэр үнэхээр тэмээ би 58 настай. Насаа нуухгүй. Одоо нэг залуучуудын хэлээр 60-аад оны хүн үү та гэдэг шүү дээ. Тэгэхээр 60-аад оны хүн бол одоо төр дал башиж байгаамаа. Зүгээр 90 зүгээр энэ дашрамд хэлэхэд их сурвалжгүй, уг үндэсгүй юм гэж юусоо байдгүй юм. Тийм учраас бид одоо ахмадуудынхаа тэр туулж өнгөрүүлсэн алдаа оноон дээр гიშгэж ахиж явдаг юм шүү гэдгийг одоо энэ дашрамд бас хэлчмээр байна. За цагуур орчны шинжилгээний газрын дэд даргын ажлыг хийж байгаа. Манай цагуур орчны шинжилгээний газар бол 21 аймагт салбартай 2000 орчим хүнтэй бас л одоо хүний эрхийг хангах чиглэлд үйл ажиллагаагаа явуулдаг. Хүн Монгол улсын үндсэн хуулинд аюулгүй орчинд ажиллаж амьдрна гэж. Тэгэхээр хүний аюулгүй орчинд ажиллаж амьдрах тэр нөхцөлийг хангадаг гол байгууллага бол манай цагуур орчны шинжилгээний газар. Цагуурын байгууллагыг одоо зүгээр хүн цагуурын мэдээ хэлдэг байгууллага гэж ойлгодог юм шиг байна. Тэгэхээр энэ манай байгууллагын бүр үндсэн зорилтон дээр ингэж байна. Тэр цагуур байгаль цагуурын аюултай үзэгдлээс нийгэм ард иргэдийг урьдчилан сэргийлэх. Хүний аюулгүй ажиллах амьдрах тэр нөхцөлийг бүрдүүлэх буюу агаар, ус, хөрсний чанар байдлыг шалгаж тогтооно гэж. Тэгэхээр энэ чиглэлд одоо бас үйл ажиллагаа явуулж байгаа. За та тэр нэгдсэн үндэсний байгууллагын баталсан хүний эрхийн түгээмэл тунхаглалыг асууж байна. Тэгэхээр хүний эрхийн одоо хүрээнд хэрэгжүүлдэг, барьдаг одоо хамгийн том баримт бичиг бол хүний эрхийн түгээмэл тунхаглал юм аа. Тэгэхээр энийг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле 1948 онд баталсан юм аа. Тэгэхээр энэ хүний эрхийн түгээмэл тунхаглалыг Монгол улс төдийгүй дэлхийн олон улс хүлээн зөвшөөрч энэ одоо тунхаглалын үзэл санаа зарчимд нийцүүлж хүний эрхийг хамгаалах үйл ажиллагаагаа явуулдаг аа. За хэрвээ одоо та бүхэн ихтгэл дэмжлэг үзүүлж хүний эрхийн комиссийн гишүүнээр ажиллавал би энэ чиглэлд одоо хүчин чармайлт гаргаж шат ахиулахын төлөө ажиллах болно. Баярлалаа. За зул заяа гэж оролцогчдоос асуулт ирүүлсэн байна. Асуултыг уншаад сонсгоч. Бусад улсын хүний эрхийн байгууллагуудтай харьцуулахад дутагдaltaй зүйл байгаа талаар та хэллээ. Жишээ болгон Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссд хэрэгжүүлж нэвтрүүлэх тодорхой нэг улсын тодорхой нэг жишээ хэлж өгнө үү гэсэн. За таны асуултанд хариулъя. Ер нь дутагдaltaй асуудал олон бий л дээ. Тэгэхээр олон улсын түвшинд өөр улстай харьцуулаад тэднийхээ манайх юм гэдэг ахын жоохон зохиж муутай. Тэгэхээр ер нь аливаа төрлийн байгууллагын үйл ажиллагаагаа явуулахад бол ерөөсөө их олон хүчин зүйл байдаг. За тэрний одоо хамгийн нэг шийдвэрлэх хүчин зүйл нь ерөөсөө л хөрөнгө мөнгө төсөв шүү дээ. Бүх төрлийн байгууллага үйл ажиллагаагаа хамгийн сайн гүйцэтгэх төвшөнд улсын төсөв тийм хүрэлцээтэй хангалттай биш л байна. За ийм учраас одоо тэр төсөв хөрөнгийг нэмэгдүүлэх асуудал бол нэг номерын асуудал байна. Тэр хүний эрхийн үндэсний комиссийг одоо дөрөвний оролцогч нарт асуулт хариултыг бас лайваар сонсож байхад хэлж байна лээ. Одоо нэг 40 гаруй хүнтэй аппарат ажилт юм байна. Улсын хэмжээнд энэ 40-50 хүн хүний эрх Монгол улсын хэмжээнд хүний эрхийг хангаж ажиллана гэхэд үнэхээр хүч хүрэлцмээргүй санагдаж байна. Тэгэхээр эндээс ахуулаад одоо хүний нөөц, боловсон хүчин, материаллык бааз, хууль эрх зүйн орчны хувьд ахиулах, дэвшүүлэх, сайжруулах олон асуудал байгаа юм байна. Энэ чиглэлд чармааж ажиллана гэж бодож байна. За тунгалаг гар өргөд ах шиг байна. За тунгалагын асуултыг асуугаад тэгээд ер нь бидний цаг төгчөн шүү. За тунгалаг танаас ганцхан асуулт байна.
Та бол одоо улс төрийн намын харьяалалтай хүн байна. Таны одоо намтар түүхийг яагаад ингэж бүх чиглэлээр цуглуулсан бэ гэвэл одоо энэ биднэрт одоо бүрэн дүүрэн мэдээлэл таны талаар өгөх юм зорилготой байсан гэж би үзэж байна. Тэгэхээр та бол Монгол Ардын намын гишүүн, энэ намын харьяалалтай гэдэг чинь улсын хурлын одоо гишүүнээр төлөөлж сонгогдож байсан болон одоо ингээд төрийн албанд томилогдсон ажиллаж байгаагаас ч нь бол харагдж байна. Хоёрдугаарт та бол одоо ер нь сүүлийн үед хуульч эрх зүйчийнхаа мэргэжлийг шинжилээгүй, апдейт хийгээгүй, одоо хүний эрхийн чиглэлээр бол сурч төгссөн одоо боловсрал мэргэжлийг дэвшлүүлсэн зүйл харагдахгүй байна. Гуравдугаарт бол та төрийн албанд одоо насаараа ажилласан. Өөрөөр хэлбэл хүний эрхийн үндэсний комиссийн гишүүний ингээд бие даасан хараат бус байдлаар мэргэжлийн дүгнэлт гаргах, байр суурьтай байх тэр чадвар бол танд алдагдсан байгаа гэж би үзэж байна. Гуравт нь бол энэ хүний эрхийн байгууллагууд бол 7 сарын 1-ний хүний эрхийн одоо хамгийн том зөрчлийн нэг гэж үздэг. Энэ үед та сонгуулийн ерөнхий дарга байсан бөгөөд хариуцлага хүлээлгүй, ёс суртахууны хариуцлага хүлээлгүй одоо Эрдэнэ төвлөрд бүр төрийн өмчт компанид одоо дэд захирлын албан тушаалд ингээд томилогдоод явсан нь бол та сонгуулийг зохион байгуулахад ямар нэг байдлаар одоо намдаа үйлчилсэн байх талтай гэж одоо харагдаж байна. Тэгэхээр одоо таныг бас сонгуулийн ерөнхий орны дарга байгаад удаа мэдээлэл хийх гэж харж ирсэн. Танд бол байгууллага удирдах манлайлах юм чадвар бол харагдаагүй. Тэгээд дээрэс нь би бас сая олж мэдлээ үндсэн хуулийг дордуулах 7 өөрчлөлтийг санаачилж оруулж ирсэн юм гишүүн байна. Тэгэхээр та бол хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн байх тийм одоо болцлыг үнэхээр хангахгүй байна. Бид энэ шинэ хуулийг одоо олон жил ажиллаж шахаж шаардаж батлуулсны учир нь бол энэ хүний эрхийн үндэсний комиссийг нам төр бизнесээс хараат бусаар ажилуулах ийм зорилготой батлуулсан. Тэгэхээр та энэ гол үндсэн зарчимд нь хашлах гэдэг учраас таныг нэрээ татаач гэж хэлвэл та юу гэж хариулах вэ? За баярлалаа. Таны асуултанд хариулъя. За тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн хүн байна. Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшиж улсын хурлын гишүүнээр сонгогдож байсан байна гэж байна. Тэр үнэ Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн байсан. Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшиж Дархан уул аймагт өрсөлдөж улсын хурлын гишүүнээр сонгогдож 4 жил ажилласан. За дараад нь төрийн албанд орохдоо энэ төрийн албаны тухай шинэ хуулийн дагуу улс төрийнхөө намаас албан ёсоор төдөлгөлзөж шалгалт өгч төрийн албанд орсон. Тэгэхээр нэг намын гишүүн байсан гэдгээр нь хүнийг ялалж болдгоо маа. Болдгүй. Нэг намын гишүүн байтгаа нэг өдөр нэг намын гишүүн байгаад маргааш нь бас нэг намын гишүүн байгаад ингэж явж байгаа хүн зөндөл. Тэгэхээр тодорхой хугацаанд ажил амьдралын шаардлагаар улс төрийн алба хашсан үнэн түүний дараагаар хугацаа дуусаад намын гишүүнчлэлээс төдөлгөлзээд хуулийн дагуу шүү дээ энэ чинь хуулийн дагуу намын гишүүнээс төдөлгөлзээд төрийн албаны шалгалт өгөөд төрийн албаны албыг өнөөдөр хашиж байгаа нь бас үнэ. За тэр таны асуултанд олон юм гарч ийн л да. Тэгэхээр танд бол үнэхээр би таалагдахгүй байгаа юм байна. Тэгэхээр энийг бол одоо тэр таны хүний эрхийн асуудал шүү дээ. Тэгээ энэ бол одоо танд таалагдахгүй байж болно. Энэ хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийг шалгаруулах энэ ажил бол Монгол улсын шинэ үндэсний хуулийн үзэл санаагаар хийгдэж байгаа. Бараг анх удаа гэж хэлж болохоор ийм ажил байна. Энээс өмнө бол одоо энэ улсын хурлын томилдог байгууллагуудыг бол ерөөсөө л одоо ялсан намын боловсон хүчний бодлогын хүрээнд л явж ирсэн шүү дээ. Энийг бол нуух юм байхгүй. Энэ удаагийн хүний эрхийн үндэсний комиссийн шинэ бүрэлдэхүүнийг томилох асуудал бол шинэ үндэсний хуулийн үзэл санаанд дор шинэ үзэл агуулгаар хүний эрхийн бие даасан хараат тус байгууллагыг сонгоход энэ ажлын хэсэг үнэхээр одоо олон түмэнд нээлттэй сонгон шалгаруулж тэр чадвартай мэрэгжилтэй улсуудыг олж сонгож чадна гэдэгт эргэлзэхгүй байна.
Баярлалаа. За баярлалаа. За бидний цаг болсон байна. Бидний ер нь бол яг төлөвлөсөн цагаас нэг 8 минутаар өнгөрөөл яваад байгаа. Тэгэхээр Батлага нэр дэвшигчтэй их баярлалаа. Амжилт хүсье. Одоо бид дараагийнхаа нэр дэвшигчийг урьж оролцуулъя.